Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана ирэх үзэгчтэй. За контрол комментатор нэвтрүүлгийн удаагийн зочноор Монгол улсын гавьяат барилгачин, за заг компани үүсгэн байгуулагч ерөнхий захирал Б.Нэмэхбаатрыг студид урьж ирүүлээд байна. Тэгэхээр өнөөдөр бид хоёрын яг сэдв бол барилгын сэдв гэдгээс илүү Монгол улсын нийгэм хөгжлийн асуудлаар ярилцсан юм. За тэгэхээр Б.Нэмэхбаатар захиралдааны ажил дээр тавлгүй. Тавтай. Үүс бүтээл өндөр байна уу? Өндөр байна уу? Сайхан засаж байна уу? Сайхан засаж байна да. За та нэг удаа хэлжсэн. Би танилууд ярьжсэн шүү дээ. Ингээд энэ барилгачид юу тодорхойлд юм бэ гэж хэлэхэд та бас сайхан үг хэлжсэн шүү дээ. Ер нь бол барилгачдыг хүний бүтээсэн бусдын одоо барилгачид бүтээсэн гэж миний ч хэлсэн үгчлээ. Ер нь нэг тийм яриа байдаг тий. Энэ заг компани бол ер нь энэ Монголын хамгийн анхны бас яг үндэсний барилгын компани нэг баг. Тий. 90 онд байгуулагдсан хамгийн анхны одоо хувийн хвшлийн компаниудын нэг одоо 28 дахь жилдээ яг үндэсэн барилга энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. За одоо манай Монголд бол заг компаниас хойш бол энэ олон компани гарсандаа Жигүүр Гаранд гэж компани, Эко Констракшн, Цаас тэгэл ер нь за сүүлийн үед бол хурд тэгэл авчихгүй тийм. Тий. Хурд, Номин, Цаас, Эко, Макс гэл ингээл маш олон бүтээн байгуулагч компаниуд амжилттай ажиллаж байгаа. Тэгээд энэ дашрамд хэлэхэд бол манай барилгын байгууллагууд нэгдээд Монголын барилгын үндэсний ассоциац гэдэг ийм төрийн бус байгууллага байгуулсан. Тэгээд энэ бол одоо засаг төр салбарын техникийн бодлогыг одоо зөв байлгах талаар олон улсын энэ туршлагыг нэвтрүүлэх талаар олон улсын стандартыг одоо хүрэх ийм зорилготой. Тэгээд гишүүн компаниудын одоо эрх ашгийг хамгаалж төрийн бодлогод тусгуулах чиглэлээр тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа. Манай ассоциацт бол нийт Монгол улсын хэмжээнд бүтээн байгуулалтын 80 орчим хувийг хийдэг ийм компаниуд нэгдээд ингээд үйл ажиллагаа амжилттай явуулж байгаа. Тэгээ та бол барилгын ассоциацийн юугаар ажиллаж байгаа? Тий, дэд ерөнхийлөгчөөр. Дэд ерөнхийлөгчөөр тий. Дэд ерөнхийлөгчтэй. Энэ бас шинэ бас юу юм шиг миний бодлоор бол ингээд нэг төрийн байгууллагын залгамж жалгаа алдагдж байгаа үед бол ийм ассоциац энэ мэдлүүдийг өөртөө авах нь чухал юм шиг байна. Тий. Манайд ч одоо төрийн бас байгууллагууд хэдэн мянга байдаг байлгүй. Тэгэхээр манай барилгын ассоциац бол энэ төрийн бус байгууллагыг олон улсын стандартад одоо яаж явуулдаг юм бэ? Засаглал нь ямар байх ёстой юм бэ гэдгийг л одоо нэвтрүүлэхээр энэ EBR, Японы JICA гэдэг энэ олон байгууллагуудтай хамтарч ажилладаг. Энэ чиглэлээр төрийн бус байгууллагуудыг хөгжүүлэх, засаглалын зөв зохистой болгох талаар бас хэд хэдэн төсөл хэрэгжүүлээд ингээд ажиллаж байгаа. За та бол ингээд юу нэг барилгын салбарыг амжилттай авч явсан үний нэг Монголд бас юу гэдэг энэ бүтээн байгуулагч талаасаа бол та одоо том одоо тийм төлөөлөгч. За дээр нь одоо гэдэг ассоциац гэдэг бас нийгмийн талаасаа бас нэлээ бас талаастай хөдөлж байгаа юм харагдаж. Тэгэхээр би зөвхөн одоо барилгын тухай биш. Монгол улс орны бас хөгжлийн тухай тантай санд бодож солилцож бодож байна л да. За одоо сүүлийн ингээд юу гэдэг ингээд за 30 жил ихэд одоо манай одоо ингээд улс төрийн намууд одоо манай Монгол удирдагч гэж байгаа хүмүүс бүгдээрээ бол сайхан үгтэй, уриалга оцонтой сонгууд ордог, ийм ажилдаг тий. Ийм явж ирлээ. Одоо яг тэр үгээр үзэх юм бол одоо Монгол улсад одоо ингээд одоо хөгжлийн оройн дээд одоо хүрчээр ийм болчиход байгаа. За тэгээд за яг амьдрал дээр ямар нэгтэр амьдрал дээр бол одоо ингээд байдал бол уруугаар хэрэгцээ. Тэгээд яг хөө өнөөдөр ингээд тодорхой хэмжээгээр Монгол улс эдийн засаг өсөж байна, сайжиж байна гэж одоо тийм юм гарч байгаа ч гэсэн ерөөсөө юу гэдэг ингээд энэ сүүлийн 30 жил одоо ерөөсөө манай улсын бүх юм нэлээд буруу тавилттай, буруу өрөлттэй байна уу гэж хараад байгаа байхгүй. Тэгээд жишээл өнөөдөр зандан шатар сайд хэлж байл да. За их аль биесны тоо ярьсан Монгол улсын 3 хүний нэг нь ядуу гэж байгаа. Тэр 3 сая хүн амтай энэ Монгол улсын хүний 1 сая нь ядуу. Аа тий. За энэ 1 сая ядуу хүн лөө одоо яг энэ лөө гулгаж авах чаа бас 1 сая хүн байгаа. За ингээд ярихтаа бол Монгол улсын одоо хүмүүс ийм ядуу байхад бол энэ улс орны хөгжлийн асуудлыг одоо их сайн ярихад бас төвхтэй санагдаад байгаа байхгүй. Та энэ тухай яаж харж байна? Тий. Би бол тэгэхээр энэ нийгмийг судалдаг ч юм уу энэ хөгжлийн тийм эдийн засаг хвшилтэй зүгээр иргэн
хүний нүдээр харахад энэ улс орнд дотоод нь одоо бизнес хийгээд амьдарч байгаагийн хувьд зүгээр өөрийнхөө бодлыг хэлэхэд бол нэр нь улсын хөгжлийг одоо юугаар нь тодорхойлд юм бэ гэдээ ингээд авч үзэхээр бол одоо энэ технологийн дэвшил тэгэл одоо энэ олон барилга байшин тийм ээ хүмүүсийн орлого одоо энэ юмнуудыг хамгийн одоо нэгдгсэн гэх юм уу тийм ээ ерөөсөө амжиргааны төвшингээр нь л тухайн улсын хөгжил урагшилж гин үү хойшлж гин үү гэдгийг л тогтоод юм билээ. Тэгэхээр сүүлийн 20 хэдэн жил бол тодорхой салбарт ч гэдэг юм одоо жишээлбэл IT-ийн салбарт ч гэдэг юм уу тийм ээ мал нь өссөн үү хүн нь өссөн үү гэд ингээд үзвэл бол одоо өссөн хөгжиж байгаа тийм тэгтэл амьдралын чанар нь ямар байна вэ жигд байна уу тийм ээ цөөн хэсэг нь одоо дээшлээд ихэнх нь доошлоод байна уу гэдэг дээр л одоо асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр манай орны хувьд бол бүх хүмүүс бид нар ч гэсэн өөрөө ярьдаг маш их баялагтай уулуурхан газрын доор хасар их баялагтай өөрөө үржид байдаг одоо малтай 50 60 самуун байхгүй доктортай асар том хоёр зах зээлийн дунд оршдог хүмүүс нь одоо их чадвартай мэдлэг боловсралтай ийм байхад ингээд одоо яагаад ийм байгаад байдгийн бэ л гэдэг энийг гадна тосны хүмүүс хараад байгаа шүү. Тэгэхээр энд бол бид нарын одоо энэ хугацаанд удирдах ирсэн төр засаг тийм ээ тэрнийг сонгосон сонгож байгаа иргэд ингээд бүгдээрээ буруутай бид бүгдээ явуулсан тий хамааралтай мэдээлэл орно тэгэхээр одоо яаж гарах юм бэ гэж ингэхдээ энийг л одоо ахаал ингээд бүгдээрээ одоо сайн ярилцаж оншон зөв тогтоож ингэж одоо ажиллаж хамтарчл ингэж л гарах ёстой. Тийм хүчээ нэгтгэхийг гэж яриад байгаа тийм. Тэгтэл өнөөдрийн байдлаар бол одоо юу өнгөрсөн энэ алдаатай юмнуудын үр дүн гэх юм уу юу нь болохгүй нэгтэр засаг төрийн доктортай биш тийм ээ. Эрх зүйн доктортай биш. Төрийн албан доктортай биш. Төрийн албан одоо байнга солигдож идэг. Чадваргүй. Тэг ийм болцсон нөхцөлд бол одоо яах юм бэ гэдэг ийм л асуудал байгаа. Тийм ээ. Тэгэхээр энийг бол одоо аль болохоор төр засаг нь ард түмний сонсч одоо бүх засаглалын бүх төвшөнд гэдэг юм уу тийм олон нийтийн хүндлэнгийн хяналтыг одоо илүү их оролцоотой өөрөөр хэлбэл хамтарч хүчээ нэгтгэж ингэж л одоо ажил бол энэ хүнд байдлаас гарч хөгжлийнхаа зөв замд орох болов гэж ингэж бодож байна. Тэр юуны одоо Солонгосын жишээ байна. Маш хүнд ядуу байх үедээ бол Солонгос ч одоо ингээд бас бослоо шүү дээ. Тэгэл ард иргэд нь одоо ерөөсө гадаадад ажиллаж ирсэн байна. Германд л олноор ажиллаж ирсэн. Хүүхнүүд нь үсээ дайрч өгөөд нөгөө нэг хиймэл үсийг тий одоо үүдүүлэхэд одоо хувь нэмрээ оруулж ирсэн. Тэгээ далайгаа одоо сорч амьдарч ирсэн үе шүү дээ. Манай Монголд бол зөндөө болцоо байна. Ус ор хөгж. Зөвхөн одоо уулуурхай гэлтгүү. Солонгос ч нь бол Солонгосын дайны дараа ерөөсөн эдийн засгийн хөгжүүлэхэд бол ерөөсөө одоо экспортыг л одоо ер нь гол чиглэлээр болгосон байна. Ерөөсөө бүхэл юмыг одоо экспортын чиглэлийн юмыг одоо бүгдийг дэмжиж исэн. Багасаа аваад том аж ахуйн нэгжүүд хүртэл бол экспортыг л одоо эрхэмлж исэн юм билээ. Бодлогоо тийм бодлогоор хөрөнгөө. Тийм. Гэхдээ манайх бол одоо уул нь яах ёстой юм бэ гэхээр уул нь эдийн засгийн төрөлжүүлэн солонгоруулна гэл ингээл байгаа. Ерөнхийдөө энэ хөгжлийнхаа ойрын чиг хандлагыг тогтоогоод за нэгдүгээрт өнөөдөр бол одоо том төслүүд уулуурхайн төслүүдийн хөдөлгөж ихний ээлж одоо мөнгө хөрөмтлүүдийг бол бий болгох юм шиг хэрэгтэй юм шиг. Хоёрдугаарт хөдөө аж ахуй тийм ээ. Мал аж ахуйгаа одоо хөгжүүлж эцсийн бүтээгдэхүүн хийх одоо энэ чиглэлээр ажиллах хэрэгтэй юм шиг байгаа. Нэм өртөг шингээсэн ийм бүтээгдэхүүн гаргаж одоо тэгээд экспортлох чиглэлийг баримталж энийгээ одоо тэр татвар моторын бүх чиглэлийнхэн бодлогоор дэмжих хэрэгтэй юм шиг байгаа. Энэ хоёр үндсэн салбар. Хажуугаар нь аялал жуулчлалыг одоо их хүчтэй хөгжүүлэх хэрэгтэй. Дэд бүтцийг бий болгох хэрэгтэй тийм.
аялал жуулчлал чинь одоо юу гэдэг одоо ч манайхан малаа экспортлж чинь махан экспортлно гэл ингээл байгаа. Эний чинь бол нэг тийм хүсгээр хийх биш байх гэж бодож байна. Манай жишээл ингэж штэ. За ингээд хойно ингээд гарч ийн. Ерөнхийдөө юу уршаа гарч ийн гэхдээ уршаа бол манай одоо түүхийд гарч байгаа штэ. Нүүрс одоо аалт одоо юу гэдэг хамаг одоо тийм газрын дор хүнд баялгууд. Дээр нь одоо манай ингээд одоо газар доор байдаг баялгаас гадна газар дээр байдаг одоо манай өөрөө өөрсдөө баялгууд ингээд уршаа урсаж байгаа штэ. За энэ бол одоо бид тодорхой хэмжээгээр одоо шүүмжилж бодох те бас асуудал байж байгаа. А тэгжээт л одоо жишээлбэл би өнгөрсөн жил ингээд хөдөө явж хад бол намар бол одоо манай нэг адуу $100 зарж байлаа шүү дээ. Жишээ тийм 250 мянган төгрөг. 250 мянган төгрөгөөр нэг адуу одоо амьд адуу шүү дээ. Тэгэхээр энэ одоо юу гэсэн үг вэ харуулчихлаа. Тийм. Энэ бол туйлын харамсалтай хэрэг. Одоо саяхан одоо өнөөдөр би нэг машины одоо нэг талын толио эвдэлчихэд энэ Моннисээс асуулаа л да. Энэ толион солиулна гэсэн 1 сая төгрөг гэж. Тэгэхээр 4 адуугаар тийм нэг тол машины нэг өрөөсөн тол ингээд авчих. Тэгэхээр тийм маш гонхтой. Энэ мал аж ахуйн хөдөө аж ахуйн энэ чиглэлээр бол одоо энэ бүр улс одоо ийм тусгай бодлого гаргаад түүхий эдийн одоо боловсруулж ядаж их ийм энэ одоо хагас боловсруулж ийм энэ одоо бүтэн боловсруулж энийг одоо эцсийн бүтээгдэхүүн болгоно гэдээ ингээд бүр тогтоочих хэвээр. Тийм тэгээд одоо импортоор одоо татвар одоо хориг тавиад нодлон одоо тэр цемент дээр 20% татвар нэмсэн шиг хүнсний ногоо улаан буудай тийм ээ өөрсдөө гадаадаас авчруулахгүй дотоодынхон хэрэгцээг одоо орчин үеийн шаардлагаар хангаад байх ямар бүтээгдэхүүн бэ энэ үнийг бол бүгдийг энэ татварын бодлогоор зохицуулах хэрэгтэй л гэж бодож байна. Бид нар манай улс ч одоо энэ засгийн төрийн одоо гол бодлого нь бол одоо энэ чиглэлийнхаа энэ татвар матвар одоо экспорт импортын чиглэлээр л гадаад худалдааныхаа бодлогоор л одоо нөлөө эдийн засгийн дэмжих хэрэгтэй болов гэж. Японтой одоо тэр эдийн засгийн түншлэлийн гэрээ буюу нөхцөлөө худалдааны хэлэлцээ байгуулсан шүү дээ тийм. Тэрнтэй аль ордонтой нь ямар чиглэлээр хийх үү гэдгийг их бодох хэрэгтэй юм шиг байна. Оросын холбооны улс хятадтай мэдээж аль алинтай нөхцөлөө худалдааны гэрээ хийчих нь гэж бол байхгүй бахал да. Энэ том юунууд чинь манайхыг бол залгичих шүү дээ. Тийм учраас хятадууд манайхаас эрдэс түүхийд авах гэж байна. Манайх оронд нь сүргүүлээд манайх танад ноолуураа түүхийгээр нөхгүй манай ноолуурыг одоо агас боловсруулсан байдлаар авч гэдэг юм уу тийм ээ. Оросын холбооны улсад одоо юу гаргах хэвээр манайх импортынхон одоо танайхан юуныхан нийтийн бүтээгдэхүүндээ одоо ийм татвартай байлгая гэдэг. Ингээд ийм хоёр хөрштэй тусгайлсан ийм өөрийнхөө орны онцлог тохирсон энэ татвар юуныхаа бодлогыг их сайн хийх хэрэгтэй болов. Тийм ба тий. Одоо шил экспорт гэдэг нь экспорт дотор одоо шил бид нар одоо бүтээгдэхүүн өөрөө ярьдэн шүү дээ. Эцсийн бүтээгдэхүүн гаргаад түүнийг одоо экспортлох бол өөр асуудал те нэмэгдэх шиг гэсэн. Тэгвэл одоо манайх чинь ингээд малаа түүхийд энэ бол одоо юу гэдэг та бид хин ч хийчих те төрийн бодлогоор хийчих гэж байна те. За хоёрдугаарт маш чухал асуудал яриад тэрний өгтөр энэ аялал жуулчлал. Аялал жуулчлал өөрөө бол гаднаас мөнгө татах те. Бас энэ аялал жуулчлал дагаад маш том бизнес. Энэ бол утаагүй үүдүүл гэж яддаг шүү дээ. Эко үүдүүл гэж яддаг шүү дээ. Тэгэхээр энэ бол ер нь манай Монголын хийвэл зөх үнэхээр гарцаагүй одоо нэг талбар нэг ард нягаж үсэлээд байгаа. Манайд чинь бол одоо энэ нүүдлийн соёл иргэн шидлийг үзэх гэж энэ эзгүүхээр өргөн удам нутгийг л үзэх гэж л ярьж шít. Одоо Европын улсууд, Японууд энэ төр бол одоо өнгөрсөн түүхээ бол түүхийн хуудаснаас одоо үзэж байгаа шүү дээ. Тэгтэл манайд бол хэдэн мянган жил яваад ирсэн нүүдлийн мал аж ахуй гэж яг тэр чигээр нь 2-3 мянган жилийн өмнө ийм л байсан. Хөдөө малаа маллаад малынхаа ашиг шимээр амьдраад түүхий эдийн боловсруулж хувц сунараа хийгээд ингээд иржсэн. Одоо яг тэр ингээд тэр чигээр нь аваад ирсэн давуу талтай тийм. Тэгэхээр энийг гадны жуулчдад үзүүлэх, таниулах тийм ээ. Тэрнийхээ хэрээр жуулчдын одоо аюулгүй байдлыг одоо хангах тийм чиглэлээр бүр төрөөс энэ аялал жуулчлалын одоо стандартыг тогтоож өгöd тийм ээ. Ард иргэдтэй манайх чи найрсаг зуршламтгаар төмөл хийдэг гэдэг чинь тэрэн дээр нь суурлаад гадны дотны хүмүүстэй бол одоо яаж хандахыг ингүүл сайн тэгүүл таалагдсан тэгүүл үр дүнтэй байна гэдэг ингээд бүр системтэй одоо сургалт гэдэг юм уу хэвлэл мэдээллийн байгуул явуулаад гадны жуулчдыг аюулгүй тав тухтай өөрсдийнхөө одоо юугаар сурталчлах юм уу үзүүлээд байх
энэ чиглэлийг их одоо өөрөөр хэлбэл зөөлөн дэд бүтцийг бий болгоод ингэвэл манайд бол одоо аялал жуулчлал бол маш их хөгжнө. Тийм. Тэгээд одоо чинь 300-аас 400 мянган жуулчлал ирдэг юм уу та тийм. Гэхдээ одоо чинь манайх өдөөч махан гаргана экспортлно гэдэг нь шүү дээ. Малаа экспортлно гэдэг чинь 60 сая малтай гэж хятад бол нэг л жил авна шүү дээ. Тийм. Бараг нэг өдөр бараг авчихна. Тийм учраас махан гаргаад байх нь мал зөвл байх тодорхой ийм хяналттай квоттай. Нэг ийм үхрийн махыг юм уу нэг хоньны махыг аялал жуулчлалч оруулж ирээд сая төгрөгөөр тэднэрт үйлчлэх юм. Тийм болцсон л байгаад байгаа байхгүй юу тийм. Тийм учраас аялал жуулчлалыг бол одоо төр засгийн бодлого үйл ажиллагаагаар бол бодиттой дэмжүүл энэ бол манай эдийн засагт том түлхс болно. Ийм салбар. Маш их ажлын байр бий болно. Орлого нэмэгдэнэ. Одоо нэг энэ эдийн засгийн хөгжилтэй холбоотой асуудал манад ингээд нэг яригдсан юм болго ингээд заримдаа алгуулад байдаг байхгүй замхараад байдаг. Тэгээд одоо жишээлбэл одоо хин хоолоо ингээд Монголоо дамжин өнгөрөхөөр гээл нэг хэсэг ярьлаа шүү дээ. Тэгэхээр манай улсын эдийн засаг бол ингээд сэргэн ард түмний амьдрал ингээд дээшлэн гээл нэг баах ярьлаа тэгээд. За тэгээд одоо энэ Аз Европыг холбосон нөгөө нэг автсам гээл баах ярьлаа. Эдийн засгийн коридор. Эдийн засгийн коридор баах ярьлаа. За энэ одоо нэг намгүй боллоо. Тэгжээтэл одоо нэг бүс нэг зам гэдэг одоо хятадын том хөтөлбөр байна. Эдийн засгийн том хөтөлбөр. Энд одоо манай Монгол улс гээгдээд байх шиг байна. Дараад байгаа. Тэгэхээр энэ том юунаас бид нар энэ өөрсдийн юунаас болоод байна уу? Ингээд орхитоод байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр одоо бид нар бол одоо энэ чиглэлийн мэдээллээс бол нэлээд холоогоо учраас яг бодиттой юм хэлэхэд бол хэцүү. Ер нь бол зүгээр энэ эдийн засгийн коридор гэж нэрлээд тэр алтан болог замын үүдийг бол энэ урдны хоёр урсгалтай чиглэлийн ийм замыг логистикийг бий болгоод тэгээд одоо энийг дагсан тэр хин хоол юу гэдгийг төмөр зам эднэрийг тавиул одоо энэ бол асар том манай улсын эдийн засагт онцгой ач холбогдолтой юм болно л доо. Би одоо тэр ноён ингээд урд явж захт бол ингээд тэд нар манайхаас тойруулаад энэ юугаар ягаад Казахстанаар оруулаад Беларусь хүртэл тийм Европ руу хүрсэн төмөр зам тавьсан мэл. Тэгэл одоо би тэр хараад харамсчлаа те. Ер нь өдөр ингээд энэ юунаас гараад байгаа юм биш үү? Энэ одоо энэ нийтийн хөгжлөөс нь орхитоод хаягдаад байгаа юм биш үү гээл. Тэгээ энэ дээр бол одоо стил манай төр засгийн удирдлага бодлого бол онцгой анхаарч чад идэвхтэй ажиллах л ёстой тийм л зүйл болов гэж бодож байна. За манай улсын хөгжөлтэй холбоотой асуудал юу гэхээр энэ юу яриад байна? Энэ манай улсын бас энэ авилгалын индекс аяг өндөр төлөөд гараад байгаа. Тэгээ одоо энэ улс төрийн намуудын авилгад оролцох одоо судалгаагаар бол энэ газрын албатай ойртоод энэ ингэж судалгаа гараад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ авилга одоо энэ хэл хахууд идэвхсэн энэ улс орон бас энэ хурдан хөгжөлт бас их сааттай байдаг гэсэн юу байгаа. Тийм. Манайд бол одоо ерөөсөө энэ авилгад автсан орн гэдгийг чинь бол дэлхийн нийтээр одоо манайхыг бол тэгж үзэж байгаа шүү дээ. Судалгаагаар байгаа дотооддоо ч мэдж байгаа төр засгийн яриад байгаа одоо авилгал ихтлээ. Одоо тэр хөтөлбөр гаргаж байгаа шүү дээ. Тэгээд авилгыг бол одоо энэ юунд авилга байна үгүй л энэ төрдөл байгаа шүү дээ. Төрийн үйлчилгээнд байгаа. Улс төрийн сонгуульд байгаа. Ерөөс нийгмд бол энэ улс төрийн намуудын санхүүжилтийн тухай хуулийг бол одоо их ил тод шударгуулах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхгүй бол бүх сонгуулиар одоо хандив нэрээр нөгөө санхүүжилтний ил тод биш баахан одоо хандив нэрээр баахан авилга авдаг. Сонгуулийн дараа энийгээ хариулах гэдэг одоо албан тушаалд байрлуулдаг, ажил төрөлд байрлуулдаг, тендер өгдөг одоо юу гэдэг энэ бол нийтийг хавтгалсан ийм зүйл болчихлоо шүү дээ. Манай намууд ч яриад байгаа, төр засгийн удирдлагууд ч яриад байгаа, өөрсдөө ч ярьж байгаа үдийн зөвшөөрөл. Тэгэхээр өнгөрсөн жил байхаа авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр гэдэг ингээд гаргасан бэл. Тэгэхээр тэр хөтөлбөрийг ингээд надад бол үзсэн л дээ, уншиж үзсэн. Ерөөсө зорилго нь буруу юм шиг санагдсан. Авилгатай тэмцэх хөтөлбөрийн зорилго гэдэг дээр нь бол юу гэж юм гэхээр төрийн албан хаагч тэгэл одоо хууль хүчний байгууллага юу гэдгийг тийм ард иргэдийг эрсдлээс хамгаалахаа л гэсэн нэг тиймэрхүү
утга санаатай юм бичсэн байлаа. Одоо тий одоо өртгөөс бий болох гэж байгаа тэр авилга гэдэг юмнаас эрсдлээс хамгаалах гэсэн. Тэгэхээр нэгэнд бий болцсон гэдгээ бол хүлээн зөвшөөрч байгаа юм чинь. Тэрнийг бол ерөөсөө авилгагүй улс болохын төлөө л энэ хөтөлбөр гэдэг ингээд тавчхан тодорхойлсон бол одоо илүү үр дүнтэй байсан. Тэгээд авилгатай тэмцэх газрынхантай бол манай ассоциац самтарч ажиллаж байгаа юм л да. Бид нар асуусан. Энэ юунд чинь хөтөлбөрт чинь ер нь яаж тэмцэх юм бэ? Дээрээсээ тэмцэнэ. Улс төрийн хүрээний авилга алдан тушаалаас тэмцэн гэж ингэж байгаа юу гэсэн чинь байхгүй гэж л. Тэгээд ингээд тавчхан нэг тийм хөтөлбөр гаргаад, тодорхойгүй хөтөлбөр гаргаад төлөлгөө гэдэг нэг юм баах юм урт юм баталцсан. Тэгээд бол бид нар ярьж ирсэхгүй. Дээрээсээ гэж тэмцэхгүй бол авилгач ерөөсөө арилддаг юм билээ гэд ингээд. Тэр ч тийм ээ. Тийм байх шүү гэд нэгэн хөтөлбөр юм учраас бид нар яах вэ гэд ингээд. Ер нь онлын хувьд бол энэ авилга чинь бол ийм л юм байлаа шүү дээ. Махан эдштэн өвсөн тэжээлтэн гэд ингээд байждаг тийм. Махан эдштэн гэдэг нь бол дээд түвшний улс төрийн хүрээнд байж идэг. Тэр махан эдштэнтэйгээ тэмцээд ингээд ирвэл тэр одоо өвсөн тэжээлтэн буюу тэр хилгаал мэрэгжлийн хяналт одоо эмч багш цэцэрлэг яашил гэдэг байгаа эдгээр чинь бол зүгээрээс хур зацуулсан огтон нөгөө өвлийн цагаан огтон гэдэг шиг ингээл дээрээс нь ингээл тэмцээл ирвэл тэр доод өвсөн тэжээлтэнгүүд бол тэгэл сурахгүй болгол. Санан дотор байхгүй болт гэж байгаа. Тийм тогтолцоотой. Энэ олон улс чинь ингээд тэгээ тогтооцсон. Манайх явараас нь тэмцэх гэдэг юм. Тийм манайх ч юм одоо хаанаас нь тэмцэж байгаа юм гэдэг. Гэхдээ одоо тэр одоо хаттын жишээ биш. Сизим бичмэдэ гарч ирээд зарлаад тийм ээ өөрсдөөсөө эхлэн дээрээс эхлэн гэсэн. Оросын холбооны улс бол одоо бас тиймэрхүү байдлаар тэмцэж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ бүхнээс жишээ аваад билээхэн жишээ байж яхад дээд талаасаа ирүүл болёо л гэл одоо тэр манайх төрийн 3 өндөрлөг гээд байдаг. Энэ 3 нөхөр сууж байгаа л за ер нь бүгдээр ингэн ш. Дээрээс эхлэн ш. Их хурал засгийн газар тийм ээ. Юу гэдгийг төрийн өндөр албан тушаалт. Эндээс эхэлнэ л гээд ингээл эхлэл явчууд энэ бол тийм хүнд ажил биш байх гэж бодсон. Оросууд хэлдэг шин загас толгооноос юм хийрдэг гэдэг байхгүй тий. Тэгэхээр ч одоо тэндээс л их ёстой шүү дээ асуудал бол тий. Тэр яг авилгын хувьд бол ерөнхийдөө бол уулын тэр урьдчилан сэргийлэх гэдэг айгүй зөв томьёо байл юм шүү. Тэгэхдээ тэр бол ямар оронд байдаг гэхээр бол ингээд ер нь бол баг идэгцсэн гэдэг юм уу эхэлж байгаа шанаартай юм уу эхлүүлэх гэж байгаа газар юм тэгээд зүгээр манайх шиг одоо юу гэдэг ингээд олон улсын судалгаагаар энэ янз бүрийн судалгаагаар одоо авилгад үнцгий орцсон улсын хувьд бол энэ бол одоо нийт томьёолоо гэдэг юм уу зорилгууд бол арай буруу тавьчихсан юм шиг байна тийм би бол тийм л гэж бодсон тийм ийм хяналтын систем тухай та яриад тэр хяналтын систем гэхээр би сая ингээд сонслоо одоо бас одоо хятад улс гэдэг бол их том улс болсон хятад улсууд одоо ингээд ерөөсөө ингээд юм ярихаар л хятад улс гэж ярьдаг болсон дэлхийн улс болсон хятад улсын хувьд бол одоо ингээд иргэдэд тохируулах хүмүүс тохируулсан ийм 100 оны систем гаргасан гинэ хяналтын систем тэгэхээр тэр 100 оны систем нь одоо хувь хүний асуудлууд байд юм. Албан тушаал дэвшүүлэх, зөвшөөрөл олгох, жолооны үнэлэх олгох, сургууль соёл дэвших, сургууль орох гэдэг бүх юм дээр хамааралтай байдаг юм. Тийм нэвтрүүлж байгаа юм. Тэгээд би бас бодож байгаа. Манай Монголд хэрэглүүд ямар байдгийг яах юм бол олон нийт одоо дүгнэн гэсэн үг шүү дээ. Тийм нэг дүгндэг тэгээд бас дүгндэг байгуулга байгаа гэж бид хэлж байна. Уул нь бол манайд бол энэ хяналт тавьж яах бол их амархан юм шиг болохгүй зүйл биш байх гэж байгаа. Одоо хөрөнгө орлогын мэдүүлэг гэдэг ингээд өгч байгаа шүү дээ тийм төрийн албаа багш тоом гэдэг. Тэгэхээр тэндээс ингээд харахад бол ерөөсөө эднэр чинь нэг орон сууц, нэг 2 машин, хэдэн адуу мал тэгээд тэр компани тийм хувьцаа тэддээ хувь гэдэг ингэсэн. Тэгэхээр энийг бол ер нь бол хяналтыг бол тэр авилга байз ингээд байгаа төрийн өндөр албан тушаалтнууд руу ихний хилжин чиглүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ чинь их хурлын 76 гишүүн, засгийн газрын гишүүн, агентлагийн удирдлага, тэгээд одоо хууль хууль хүчний байгууллага гэдэг нэг 200-300 хүнд чиглүүлээл маш тодорхой болох хэрэгтэй тийм ээ. Тэгээд өөр одоо тэр орлогын олон нийт дийл хөрөнгө гүйлгээгийн ил болгоод тийм ээ. Ингэвэл бол тэр дансны гүйлгээг тийм бүх юм юм тийм. Тэгээд одоо тэр за тэднийхээ нь бол ил болгоно. Тэгэхдээ тэр хамааралтай юм уу ашиг сонирхлын зөрчилтэй тийм үгүй ашиг сонирхлын нэгдэлтэй тийм улсууд байгаа шүү дээ.
Тэрний нь бол тэр АТГ-ч байдаг юм тэр хяндаг газрууд нь тэрний нь бол одоо ингээ итгэн хүний юм байгаа шүү дээ 200-300 хүний юмыг одоо чи энэ IT хөгжсөн яаж л бол яаж гэнэ шүү дээ. Эднэрийг ингээд хянахт л тэр бол үндсэн хяналт тогтолцоог нь бол бий болгоно л гэсэн үг байна. Тэр хүмүүсийн бас сарын зардалд тооцох нь шүү дээ. Тэр ерөөсөн тэр нэгэнт тэр ямар компани ямар хувьцаа ямар үнэтэй юу эзэмсэж байна өөр одоо тэр эхнэр хүүхэд ах トゥ уд нь хаана гэдгийг эхлээд бүгдийг тогтоош тэгж яагаад хяналтаа явуулах хэвээр. Тэгээд манайх шиг энэ дээр бол жинхэнэ манайх бол тэр маш онцлог гэж хэлж болохоор нэг юм бол манайх маш цөөхөн хүн амтай бүгд ах トゥ ус танил тал найз нөхөд нутаг орон анги гэл ингээл явчих шүү дээ. Тийм учраас тэр ашиг сонирхлын зөрчлийн хууль болон бус толбогдох хуулиудыг бол ямар юм нэгдмэл сонирхолтой гэх юм тийм ямар энэ хамааралтай гэх юм мэдээллийн давуу эрхийн ашиглуул яах юм гээд энэ хуулиудын бол маш нарийн яг өөрийнхөө онцлог тохирсон одоо ийм болгочихвол тэгэл саяны хэлдэг тэр 200-300 хүнд одоо хяналтаа тавиал ингээл явуул энэ бол амархан хэрэгжих хэвээр ажиллаа л гэж ингэж л бодож байна. Ер нь улсын хурлын дэргэд тийм олон нийтийн зөвлөл байх хэрэгтэй юм шүү. Мэдхгүй. Зөвхөн улсын хурл засгийн газрын дэргэд бол их олон жил ярьсан. Нэг юу бол тэр эрдэмтдийн одоо зөвлөл гэдэг юм уу юу гэдэг тэр тийм ээ шинжээчдийн экспертийн одоо зөвлөл гэдэг юм уу тийм энийг бол зайлшгүй бий болгох шүү дээ. Ялангуяа одоо үед бол энэ төслүүд байна шүү дээ тийм томоохон төслүүдэд мэрэгжлийн хөндлөнгийн экспертүүдийг бол оруулж явах хэрэгтэй юм шиг байна. Зайлшгүй тийм тэд нар чинь бол тэд хэлээд өгнө шүү дээ тийм өөрсдийнхөө эрх ашигыг харахгүй. Өөр нэг юм бол ер нь төслийнхөө зорилгод энэ за энийг төслийн тезүүгээд ингэж байна. Монгол ажилчдын одоо цагийн хэд байх юм бэ? Тэрнийг нэг үзүүлэлт болгож явах хэрэгтэй юм шиг байна. $2000 цалинтай байх юм уу юу над төсөлч. Тэгвэл одоо энэ ард иргэдэд дамжиж одоо энэ төслөөс чинь одоо юу очих юм тийм ээ? Татвараар нь одоо мэдээж та тэр зүүнд нь татвар матвар улсад гээд ингэж байх юмнууд ашиг орлого гээд ингэж заацсан. Яг ажиллаж байгаа хүндээ наадах чинь ямар үр ашигтай юм бэ? Сарын 300,000 төгрөгийн салин юу наалдах юм те. Тийм юм уу над төсөлч нэг. Энийг бол төслийн нэг шалгуур үзүүлэлт болгоод ингээд төслөө арай өөрөөр хардаг болоод ингээд явах ийм юунууд л байх шиг л байна. Нилээ одоо өөрөө бол бас ингээд бас төртэй холбоотой ажилладаг хүмүүсийн нэг ш. Тэгэхээр сүүлүүд ийм шүүмжлэл байна. Ер нь бол ийм энэ төрийн албаны мэрэгсэн албаа агчдыг бол ерөөсөн ингээд цогцоо зайгүй сольж байгаа учраас энэ төрийн одоо ийм залгам чанар маш хадагдаж байгаа. Төрийн алба маш суларч байгаа гэсэн шүүмж л. Тэгээд энэ төрийн мэрэгсэн албаа агчдыг бол одоо өв олноор сольж оронд нь одоо ийм цүнх барьсан хүмүүсийг одоо дүүргэж байна гэсэн ийм шүүмж бас газар авч байна л да. Энэ бол одоо өстэй манай энэ өнгөрсөн юуны 20 хэдэн жилийн хугацаанд одоо гарч ирсэн өстэй харамсмаар ийм тогтолцоо. Маш олон чадвартай, мэдлэгтэй, боловсралтай, туршлагатай хүмүүс бол одоо ингээд гадуур нэг сонгуулийн дараа л ингээд бүгд байхгүй болчихдог тийм. Одоо айлч яам тамгын газар очисон ер нь нэг 60% нь болвол шинжлэгдээд 60-аас бараг 100% дөө шинжлэгдээд ингээл нэг баахан шинэ хүн ирдэг. Бид нар чинь төсөл мөсөл өгөөл одоо янз бүрийн юм боловсруулаад журам дүрэн боловсруулаад ингээл явж идэг. Нэг хэдэн сарын дараа нэг сайд нь өөрчлөгддөг юм уу? Шал өөр хүмүүс ирээд ингээд явчихдаг. Тэгэхээр энэ дээр бол тэр хэвлэл мэдээллийнх нь бол бас их үүрэгтэй ажиллах хэрэгтэй юм шиг байна. Тэр хурлын гишүүнөө туслах, тэр сайдын хүн, тэрний хүн гэл ингээл ерөөсөө одоо чинь яам тамгын газар, агамтлаг, аж ахуйн газар хүртэл ингээл бүгд солигдож шít. Тэгээс одоо улс төрийн нөлөөгөөрч гэдэг юм уу танил тал ах トゥ усын нөлөөгөөр ингээд алдан тушаал аваад явж байгаа залуучууд бол бас тэд нар бас өөрсдөө анхаарах хэрэгтэй. Энэ сайхан залуунаасаа бол мэдлэг боловсруулалтаа дээшлүүлэх, бизнест хүч сорих тийм ээ үйлдвэрлэгч болох тийм сайхан ирээд байхад өнөө маргаашаа одоо ингэж өнгөрөөж аргацааж одоо энэ улсынхан хамгийн буруу одоо идэгдэж байгаа тэр эрэг шурганд орж ингэж явах нь бол энэ бол залуу хүмүүсийн ажил биш ээ. Эднэрийн ажиллах талбар бол энэ одоо бизнесийн одоо бүх талбар бүх бүтээн байгуулалтын ажлууд тийм ээ хөдөө орон нутаг одоо энэ шинэ одоо технологи тийм ээ энэ юмд л одоо хүчсэрж явах хэрэгтэй бүх залуучууд.
Тэгэхэд бол одоо тэр юунаас тэр төрийн албаны одоо тэр цөм хөрөгч гэдэг байгаа шүү дээ. Одоо тийм тэр юмнаас нь бол одоо ичиж амьдрах хэрэгтэй. Тийм хол явах хэрэгтэй. За мэдээж сургууль соёлын төгсөөд номоор нь явж байгаа залуучууд бол одоо тэрүүгээр ингэж явчих хэрэгтэй. Одоо шууд Израилийн жишээгээд ингэж яваа. Израиль бол одоо энэ түүхэнд анх удаа нэг өөрийн газар нутгаа болж арабууд ингээд өөр шашны дунд өөр одоо тийм соёлын дунд одоо нэг газар авч нэгдсэн улсын газар олгож тэгээд Израиль улс чинь 300 орчим мянган хүн амтаа тийшээ очиж ирсэн гэж. Тэгээд очиод тэр улс юутай тулсан бэ гэхээр бол мэдээч хэрэг тэр улсад газар өгж байгаа учраас газрын доор ямар ч баялаггүй газар өгсөн. Тийм газрыг одоо тэгээд үндсэндээ хогийн цэг өгсөн гэж. Тэгээд тийм газар одоо авсан хүн ард өнөөдөр ямар очиод байна гэдэг. Би одоо ингээд бодоод байгаа. Тэр хүн амыг яагаад ингэ хөгжүүлээд ийм өндөр хөгжөлтэй болгоч. Тэгэхэд ийм баян улс орныг яагаад ийм одоо ядуу болгочиход гэдэг асуудал ирээд байгаа байхгүй. Ийм одоо тийм гондоо болгочихлоо. Израиль чинь бол одоо нэг Палестин хоёр чинь бол яг адилхан л аль алинд нь бол газар ингээд дайны дараа ингээд газар заагаад өгсөн юм л ш. Тэгэхээр нэгдүгээр Израилууд нь болох төр яах вэ гэхээр нөгөө өөрийнхөө тусгаар тогтнолыг зөвшөөрүүлээд одоо нүүбийн гişүн болоод ингээд тэр тусгаар тогтнолоо ингээд баталгаажуулаад авцсан шүү дээ. Тийм нэгдүгээрт тэр чинь бол гол одоо зорилгын зөв тодорхойлно гэдэг юм уу яадгийг эхнээсээ зөв зорилготой бодлоготой тэрнийхэн төлөө тууштай явдсан. Тэгээд дэлхийн өнцөг булан бүрд байгаа бүх одоо жуудууд нь одоо цуглаад тэднэртэйгээ холбоо тогтоогоод тэгээд одоо зөв нийгмийн тогтолцоог сонгож аваад газар нутгийн баталгаажуулаад ингээд явдсан. Нэг Палестин нь болох төр одоо болтол байхгүй тийм ээ. Тусгаар тогтнолоос олж аваагүй. Яагаад ч тэгэл ингээл өдөр тутам байлдал бужигнаал ингээл байж байгаа та яг л одоо манай орны байдал бол эдийн засгийн юугаар нь авч үзвэл бол тиймэрхүү байдалтай л байна л да тийм ээ. Тэгэхээр одоо юугаар сайн зөв тодорхойлох хэрэгтэй. Тэгээ одоо бол ерөөсөн ингээл тэр эрдэмтдийг гэж олон ярьж байгаа маа. Тэр манай одоо эрдэмтдийн одоо гол тэр концепцийн дээр одоо тулгуурлаад тэгээд олон нийтийн одоо санал бодлыг аваад ерөөсөө одоо бол манай тэр чөлөөтэй арчилсан нийгэм зах зээлийн нийгэм байна гэдэг ингээд сонгогдсон тийм ээ. Тэгээд одоо дээр нь юу гэдэг тэр улс төрийн юуны хувьд бол энэ парламентын засаглалтай юм орн байна гэдэг ингээд сонгогдсон юм чи одоо ерөөсөө эдийн засаг ойрын ирээдүйд гэдэг юм. Одоо ч бас нэг энэ технологи юм чинь хөгжөөд маш хурдан юу яагаад хуучных шиг одоо 5 жилийн төлөвөд одоо 40-50 жилээр төлөвлөд байх тийм бас боломжгүй шиг байна шүү дээ тийм учраас ерөөсөн энэ эдийн засгийн зөв бүтцийг бий болгоход энэ бүх намууд одоо тэр эрдэмтэд судлаачид бүх юм оролцуулж ягаад за нэг 5-аас 10 жилийн дотор ерөөсөө хөдлөхгүй яг нэгдүгээрт нь том төслүүд уулуурхайгаа нэг ийм юмнууд ингээ хөдөлгөө явъя хөдөө аж ахуйн мал аж ахуйн салбараа бол одоо ийм эцсийн бүтээгдэхүүн болгоод ийм хагас боловсруулад ингээд экспортлоод энэ чиглэлээр ингээд явъя тийм ээ. Тэгээд аялал жуулчлалыг бол ингэж хөгжүүлье. Импортынхаа одоо тэр татвар матвар юу гэдгийг одоо энийгээ ингэж зохицуулъя. Экспортын чиглэлийг дэмжих нэг хэдхэн нэг гарын 5-10% багтсан юм зорилт тавиад за ингээд 5 жил шүү 10 жил шүү энээсээ бодсохгүй энийгээ жоохон өөрчлөлт татгал хийгээд ингээд явнаггүй тэгээд одоо дорон хөгжих баха. Тэгээд тэр хавтаарс нийгмийн халамжид ингээд тараагаад байна гэдэг ба шүү дээ. Тэрнийгээ бол манайх чинь орон нутгийн засаг захиргаа янз бүрийнхаа юм орон хориг юм мөн ажиллаад яг тэр зорилттой бүлэг юунуудлаа энэ тэг хүрх ёстой газар нь яг зөв хүрх ёстой тийм. Тэгээд за бусд нь за энэ хэсэгт нь бол ийм халамж хүртээ нэ. За энэ хэсэг та нар минь ингээд одоо төвчээд ингэж ажиллаа. За бизнесийнх нь ингэж ажиллаа тийм ээ. Энэ хооронд нь бол засаг төрн бол яах вэ гэхдээ нөгөө төгрөгийн ханш нь тогтвортой, инфляц нь бага тийм ээ. Орлого нь тогтмол, хууль эрх зүйн тогтвортой. Бизнес юунууд нь бол энэ хоёр том зах зээл рүүгээ одоо гарах одоо тэр юу гэдгийг одоо аль тэр эрх зүйн үндсүүдийг тэр татвар одоо юугаар нь одоо зохицуулах тэр чиглэл дээр их сайн ажиллаад бизнесийн орчингийн их сайн болгох чиглэлээр ажиллаад ингээд нэг 5 жил 10 жил доктортой ажиллахад бол дороо хөгжих байх юм байна. За та бүхэн яриа өндөрлөх болж байна. Тэгээд бас
өнөөдөр нийгмийн улс орны одоо барилгын салбарын асуудлаар биш улс орны нийгэм хөгжлийн асуудлаар саналаа солилцсон. Танд баярлалаа. Тэгээд ер нь бол улс оронд бас таны хэлж байгаа төв саналыг байна. Ер нь бол хүчээ нэгдэх хэрэгтэй юм байна. Тэ бодлого маш тодорхой болох хэрэгтэй юм байна. За тэгээд бол зарим нэгэн золиос хийх зүйлийг золиос хийх хэрэгтэй гэж бодож байна. Тэ ерөнхийд нь заавал нэг хөгжлийн өмнө тийм золиос гаргах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд ер нь бол ард түмний амьдрал нин даруй дэвшүүлэх шаардлагатай. Тэ энийг бол одоо энийг бол одоо аль нэг нам улс төрийн хүчин гэлгүүгээр ерөнхийдөө бол энийг бол одоо хүн болгол хүсэж байгаа. Тэгэхээр одоо Монголын ирээдүйг бол одоо бид нар бол юу гэдэг өнгөтэй өөдрөг сайхан одоо тийм тэнүү тий. Тэгээ одоо нэг нүд нь бас ингээд тийм хүүхдийн нүд бол тийм бас их гонигтай биш. Бас тийм баяр баясгалантай байх хэрэгтэй. Тийм л ирээдүйд л одоо улс орныг атгаалмаар шүү дээ. Тий. Ер нь бол манайхан ч гэсэн бас ер нь өөдрөг одоо ингээл гараал ингээл харахад л хүн бүр нэг юм барьсан тавьж байгаа шүү. Нэг юм хий бүтээ тийм ээ бизнес хийгээд ингээд тийм тэгэхээр энэ нь бол нам бас монголчуудын давуу тал гэдэг юм одоо тийм ээ ер нь ирээдүйн улс орныхон хөгжил ирээдүйг бол бүгд л өөдрөгөөр ингэж харж төсөөлж явцгааж байгаа. За баярлалаа таны ажилд амжилт хүсье. Бүтээн байгуулалтанд нь одоо шин бүтээн байгуулалтанд бол амжилт хүсье. Танай хамт олонд ч гэсэн одоо энэ амжилт хүсье. Энэ мэдээллийн одоо хараат бус их сайн ийм онлайн телевиз сайт гэдэг ингээд энэ чиглэлээр бол танай хамт олон бол их сүүлийн үед одоо их сайн ажиллаж байгаа хүмүүс бүгд мэддэг болсон. Тэгээ тав хүнд ч гэсэн бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.